Хахир уулын хүүтэн өдрөөд ард минь хоцорч уран дулаан хаврын өдрөл айлчдан ирлээ. Ингээд эрхэм үзүүч та бүхэндээ 7 хоног болгон өргөн тайлуулдаг ингүү яриа нэвтрүүлгийнхээ ээлжит дугаарыг өргөн тайлуулахар бэлэн болоод байна. Тэгэхээр үзүүчд маань магадгүй энэ удаагийн маань ингүү яриа нэвтрүүлгийн зочноор яг жухам ямар оролцогч орох юм болоо, ямар уран бүтээлч оролцох болоо гэж сэтгэл догдлон хүлээж авч магадгүй юм. Тэгэл энэ удаагийнхаа дугаараар эрхэм үзүүч таныг за дуучин эдэрч авхлантаа уулзуулахар бид бэлтгсэн байгаа. За ингээд бид нэр эдэрч авхлангийнхаа яг гэрийн гадаа ирчихсэн байна. Ингээд бүгдээрээ хамтдаа орцгоё. Дуучин эдэрч авхлан. Эрхэм үзэгч таны сонорт энэ нэр аль хэдийнэ танил сонсогдож байгаа байх л да. Өврийн сайхан хангаагаас улсын нийслэл Улаанбаатарыг зорин ирж дуучин химээх эрхэм мэрэгчлийг өвлөн авснаас хойш чамгүй хугацааг ардаа өдөж ард олноо хийсэн бүтээлүүдээрээ танил болоод байгаа залуу уран бүтээлчийг ингүү яриа нэвтрүүлгийнхээ хомьт өрсөн юм а. За юуны өмнө надад уламжлалаас өрөө сайхан өдрийн мэндийг хүргэе. За энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр сайхан их оронд минь алтан дэлхийд минь одоо хавар цагаа альчлан ирээд гадаас их гоё тулаан өр ороод маш гоё байна. Тэгээд танд болон танай телевизийн хамт олонд нийт монголчуудаа бас энэ өдрийн мэндийг хүргэж байна. Тэр ер нь дуучи эдэрч авхланг бас сүүлийн үед үзэгчд маань их сайн мэддэг болсон байна шүү дээ. Тийм ээ, дуусан дуунууд нь FM радиогоор бас үзэгчдийн сонсогчдийн хит болж бас телевизээр бас чамгүй олон уран бүтээлүүд бас үзэгчдийн бас хүртэл болоод байгаа. Тэглэгээ одоо ямар ч хэсэн соёл урлаг сургуулийн дөөрөнд дуулаач тийм ээ. Мэргэжлэр одоо 9 он төгсөөд тэгээд соёл урлагийн сургууль одоо сурч байгаа хугацаанд уран бүтээл хийж эхэлсэн. Тэгээд уран бүтээл хийж эхэлснээс хойш одоо тэгээд маш олон бас өөрхөн хэмжээнд маш олон уран бүтээл гаргасан, өөрхөн хэмжээнд бас тэгэн клиптэй болсон. Тэгээд ямар ч байсан бас нэг ганц нэг дуу маань бас арт өмнө минь бас сэтгэл зүрэг нь бас очицсан. Тийм л амжилттай явж байна да. Тэр хоёлаа сомго гаргасан гэсэн тийм ээ. За шинэ сомго маань бас энд байна. Хоёлаа үзэгчдээ сомгоо танилцуулах уу? За энэ тухайгээд миний одоо Питас хамгийн анхны сомго байгаа. Тэгээд одоо 2005 оноос хойлоод би одоо уран бүтээл хийсэн байдаг. Бага юм лээ. Тэгээд тэрнээс хойш одоо ингээд яваад исэн чинь одоо ер нь урын сандаа байсан байлээ гэж нэг л мэдгэдэв. Сайн дурдгийн сургуулийг төгсчээл тэгэл мэдэрлээ шүү дээ. Тэгээ ямар ч хэлсэн бас 30-аад уран бүтээлтэй олцсон. Тэгээ тэр дотроос бас ямар ч шилж чад өөр юм бас шилдэг гэсэн 14 дуутай. Ингээд өрийн анхны энэ тухай гэдэг сэтгэл хатлаа. Сомгийн нэрний хувьд бас их сайн өөрмөц юм шүү дээ. Энэ тухай яг юуны тухай цамаг? Тийм, энэ тухай гэдэг маань бодлоо төрөөсөн амьдралын тухай, тий, сайхны тухай, хад шаргалын тухай, хайрын тухай, аав ээжийн тухай гэхдээ. Түгэмэл нэр аа. Тий, ер нь тий, энэ тухай гэдэг чинь бол энэ нэрний цаана юу ч гэж болно. Хүн болгон л одоо өөрийнхөө ойлгож байгаа, өөрийнхөө хүлээж авч байгаагаар л хүлээж авах л биш энэ нэрийг өгсөн. Тэгээд энэ тухай гэдэг нэрний цаана хүн юу ч бодно тий, өөрийнхөө өөртөө гой зүгээр аав ээжийн тухай байна. Тэмүү тэгээд одоо нутг усны юм тухай гэдэг юм ингээд хүн болгоны өөрөх нь ойлголцоор л энэ тухай гэж нэр өгсөн юм. Тэгээд ямар ч хэлсэн миний хувьд болохоор л энэ бол амьдрал бол юу гэсэн хайр дээр тогтдог тий. Хайрын тухай одоо дормтэл хийж эхэлж байгаа юм чинь тэгээд ямар ч хэлсэн ээж аа бүсгүүчүүдийн тухай одоо ямар ч хэлсэн энэ тухай л би сайхан дуулж амьдралын тухай дуулах л ёстой юм чи амьдралын тухай л дуулъя гэж энэ тухай гэж нэр өгсөн юм. Тэгэхээр цомогтой хідэн уран бүтээл багцсан гэлээ. 14 дуутай. Тэгэхээр ер нь бол дуучдыг анзаараад ингээд ажиллаад байхад зарим нэг нь болохоор зэрэг клипнүүдээ гаргаж нэлийн алны хүртэл олгочоод цомгоо гаргах юм. Зарим нь болохоор цомгоо гаргачихад цомогтой багцсан дуунуудаас эхнээс нь ахвал одоо дүрсчүүлэхгүй одоо манайхны хийлж зайснаас клипчүүлэх юм аа тийм ээ. Тэгэхээр чиний хувьд тэгэхээр яг аль чиглэлийг нь бас баримталж ажиллаж байгаа. За миний хувьд бол яг тэ одоо дөнгөж юм хийж эхэлж байгаа. Тэгээд бас залуу хүний хувьд ер нь өөрийгөө сориод одоо төрте дөргүүд би одоо энэ дууны урлаг одоо энэ зүйл рүү орсон юм чинь. Тэгээд мэрэгчлэг сонгож аваад төрте дөргүүнд одоо мэрэгчлэлтэй л хүчин зүтгэхээр орсон юм чинь. Ямар ч ус өөрийгөө сориод нэгдүгээрт яг дуучин одоо энэ идэрч авлан гэдэг хүн ер нь хийн гэдгийг бас энэ сэдвэн дээрээс хүн олж харах байх. Тэгээд бас өөрийн нэрийн утас
гэдэг утгаараа. Гэтэе ер нь яг ус энэ сидин дээрээс бас олон хүртэл болсон. Бас нөө байгаа баг. Тэгээ клипээр бас төрсчүүлээ дэлгэцэн мэтэл болгоод бас ард өмнө барьсан бас доонууд байгаа. Тэр тэднэр тэрээ толгуурлаад ер нь тэгээд залуун яг зоригтойсэн тэр шүү дээ. Тэр ингүүрээ нэвтрүүлэг маань зас үзэгчд маань бас байнгын үзэгчд маань бас мэдж авах. За ер нь ингүүрээ нэвтрүүлэг нэг иймэрхүү маягтай нэвтрүүлэг байдаг гэсэн ойлголт ерөөхдөө одоо нэг ясны баг хайрцаг үзэгч төрцөн байдаг л та. Тэгэхээр өнөөдөр бол бас арай нэг жоохон өөрмөцсөөр нэвтрүүлэг хийе гэж бодож байна тийм ээ. Тэр бас идэрж авахлан маань бидний өнөөдрийн нэвтрүүлгээр уг нь өнөөдөр ажлын өдөр тийм ээ. Гэтэл одоо идэрээ маань одоо бас өнөөдөр бол завтай байгаа гэсэн. Тэгээд цаг заваа гаргаад ингүүрээ нэвтрүүлэг үлдэхт оролцсонгоо бас өөрөө гарын хаалт хийж үзүүлнэ гэсэн байгаа. Тий. Тэг яах вэ? Хэр тоогооч вэ? Би чинь айлын том л та. Тэгэд яг хэдэн хүүхэдтэй байли? Яг 2 хүүхэдтэй. Манай дүүч одоо 10 дугаар ингээд суртан тэгээд одоо амжилт төгсч ирэх гээд байна. Тэгээд ахын хувьд бол өөрөө маш сайн ах байсан баг гэж боддтой шүү дээ. Ямар ч хэсэн тэгээд дүг эндээ тэрэл энэ гараа хаалаа гэдэг нь хайш яварч ирсэн. Оо тэр их хийжсэн гэж хэлчихэж байгаа болов уу гэсэн чинь тэг их хийгэн хайшаа. Энэ бол тийм хаолунд ямар ч хийсэн нохоо хөдлөө манай аав чирлээ айгуул магтдаг байсан шүү дээ. Одоо тухай зүгээр өнгөрөөдөг байсан юм уу? Одоо үнэхээр сайшаадаг байсан юм уу? Ямар ч хийсэн миний хүү бас сайхан хаал хийдэг гэл нөө миний хүү ч ямар ч хийсэн гадаа гарч ир болоо дотор орж юм болоо л гэл тийм. Маш их чадварлаг юм байна тийм ээ. Тэгэхээр өөрийгөө магтчихад. За тэгвэл хамтдаа хоёул бас галтгаар болох уу? За тийм. Аа эдрэг хаа гараа олоо амтлангаа бас яриага өргөжүүлнэ. За тийм. За ямар холоор дайлуулмаар байна? Ямар ч хийсэн эхлээд махаа гэж яач тээ. Их уг нь удаа хугацаанд яриг өнсөн мах маань ямар хурдан гисэн юм бэ? Оюутан болж ирэл тэгээд ер нь янз бүрийн хоол мол ихийж сурдсан юм лээ шүү дээ. Тэгэл нөө оюутан махтай нэрээ оюутан байранд амьдарч үзсэн үү? Үзлээ яах вэ? Оюутны байрны гоё хөвчлөлтэй зүйлээс ярьж хэвгүй. Хөвчлөлтэй яах ер нь бодж ясна уу? Сургуулийн сургуулийн оюутнууд оюутны дотор байр нь үртлэх онцлог өгдөг шүү дээ тийм ээ. Яг л бүгд нэг урлагийнхаа учраас хөгжөлтэй зүйлүүд маш их болтой тэр нэг оюутны байрны бүжгээс ахвалаа. Тийм. Танилцах бүжиг мүжиг тэгээд одоо тэр нэг юунес өгсөвөл шинэ жилийн нэг янз бүрийн бүжиг хийдэг байхгүй. Тэгээд яг манайхын чинь бас айгүй тийм дөрвөө одоо тийм арай л нэг бус сургуулийн оюутнаас нэг соглог өгөн тий дөргөө багш шиг байдсан шүү. Тэгээ нэг өдөр шинэ жилийн тэмдэглэж хаад нөө бүжгээ хийж хаад гарч ирсэн галын наадам хийв. Тэм зохион байгуулж исэн нэг манай нэг нөхөр тэгэнгүүт бүгдээрээ гарангуута солирлогийн сургуулийн яг оюутны байраас ч өргөшөө нөө нэг хэсэг гэр орол байсан шүү тий. Тэгээ одоо 13 одоо яг тийшээ гүгээд ёстой мохоо байж юу мод олж ирдэг хүмүүс болоод тэгээ гэр бол явсан. Айлын нүг илүү мэлүү одоо унцсан мунцсан янз бүрийн мод зо төвж ирээд. Тэгээ наатам Улаанбаатар ч бас галын надам ихээр модны асуудал одоо хамгийн том хүнд асуудал. Тэгээ одоо өйдний байрныхаа үндэнд тэгэж тал тал тийш тарайд тэгэж баахан мод олж ирээд одоо ярих юм бол одоо хулгай болсон. Тэгэж яшаа нэг нохоо мохоо төөгцсөн тэр хүн амтан төөгцсөн тиймэрхүү хөвгт явдлаа зөндөл үүд чи. Тийм. Гэт зэрэг зохион байгуулагч юу? За ямар ч хэсэн хамт олон дунд орчход бол бас өөрийнхөө хэмжээнд ер нь зохион байгуулагчийг л утдаг шүү дээ ер нь. Найз нөхөд одоо энэ зэрэг усадтай ингээд бас олдж яриад гоё зохион байгуулалт ажил хийхэд бол тэгээд хэмжсэн. Бас нэг зохион байгуулагч наа. Хасгатаа хэдүүлээ хин интэй байсан бэ? Би яг л нэг соёл урлагийн сургуулийн ер нь дотор аваар ямар байдаг гэдэг нь маш сайн мэдэн л дээ. Ямар уран бүтээлч тухай үед байв ч гэдэг юм уу те. Сонирхолтой зүйлүүд бол их мэдэн. Соёл урлагийн сургуулийн яг дотор байранд ороод тэгээд анх чи ерөөсөн эхлээд би орж ирэхдээ ихчтэйг манай нэг ихч энэ тасардаг гэсэн. Тэр ихчтэйг байр өсөлж чад. Тэгээд дараач л хэлсэн ойдны байранд орсон. Ихч маань хаяад Австрали явчихар нэг. Тэгээ чигдэж хүлдээд. Тэгээ жам ясараа. Тэгээ жам ясараа өрөнд орох байх уу. Тэгээ оюутны байранд точно 3 жил амьдэрсэн.
өмөрч байсан. Тэгээд оюутны байраар явсан бас буруутдаг юм билээ. Сайхан амьдрал тэнд чинь бас зөндөө зүйл болд юм билээ шүү дээ. Тэгээд сайхан амьдрал үзэн найз нөхдтэй олон тэгээд энэ ихтэй энэ үлсэгтэй үлсэн тий. Тэгээд одоо яа тий. Нэг нэгнийхээ юмнуудээс одоо хоол ундуудаас одоо ингээд зохицуулаад одоо янз бүрийн юм их зохицуулдаг болчихсон юм билээ. Одоо өөрийнхөө мөнгө төгрөг, байгаа мөнгө төгрөгөө одоо сард яаж зохицуул, яаж байрлах уу тий. Тэгэл хоол ундаа яаж байрлах уу. Бас тэгэл олцноо хамаа гэдэггүй шүү дээ нэр чинь. Тий. Тиймэрхүү янз бүрийн зохион байгуулалттай ажлуудыг болно. Өөрөөр хэлбэл амьдрал маш их суралцж байгаа. Амьдралын бас сургуул. Тий. Оюутны байр гэдэг чинь яг тийм л юм сургуул юм билээ. Ямар ч гэсэн үлсэн цангана гэхэл ихэрхэр чинь хүн чинь тэгэл өөрөө ирэхгүй тий. Гэтэе ер нь тэр чинь жаргалтай өсөлт юм билээ шүү дээ. Ер нь оюутны тий. За яла үг холдоод юу гэдвлээ? Хоол. Үх юм ах маань гэсч тий. Тий. Тэгээ ер нь анхны уран бүтээл ер нь ямар уран бүтээл вэ? За миний анхны уран бүтээл чинь одоо яг соёл урлагийн сургуулийн одоо манайх чинь 5 жил дуулаач нь байдаг. Тэгээд бэлтгэл курсээ төгсөд. Тэгээд нэгдүгээр курст орохдоо би яг юу хийж гисэн. Уран бүтээл хийж гисэн. Тэгээд миний яг сонсгол сальфежийн багш. Хөгжим зохиолч цэцэрлэг одоо бас манай үзэгч сайн мэдэх байх та. Одоо нэг эмхтэй тий. Одоо Дуучин Эрдэнэ томгийн одоо. Дуучин Эрдэнэ тий. Эрдэнэ томгийн ээжтэй. Тэр багш минь одоо яг надад одоо анхны одоо нот заасан. Гэхдээ тэр хүний бас яг нэгдүгээр курс тэр хүнээс одоо надад одоо нэг юм одоо сальфежтай одоо би сайн байсан юм да. Тэгээд нэг хүн нэг юм одоо яг мэдрэлтэй одоо тийм эндээс батал. Нэг хүн нэг юм дууд бол яа дээ ер нь юм дуу хийсэн дээр байгаа гэдэг. Тэгээд надад ижин шүтэн ингээд хамгийн анхны дуу санал болгож ирсэн. Тэгээд тэр нь одоо тэрийг дуулаад тухайн үед ч одоо анхны чим байсан. Анхны юм чи их хөвчлөлтэй гоё байдсан л шүү дээ. Тэгээд анхны болон дурсамжтай байсан. Тэгээд тухайн үед чим бас ямар ч юм мэдхгүй тий. Одоо клип мэлээ би яаж хийдэг гэдэг тэгэл дуу мөр нь яаж хийдэг студ мөстүүд орчвол гайхаа л. Хитэ үеэс дуулж эхэлсэн байх. Би одоо яг сумда манай аймагт ч нэг яргуу дэлбээ мэлбээ гэж болдог шүү дээ. Би ч одоо яг 94 онд одоо тэр нэг цэцэрлэгээс л одоо зовлч гисэн юм тийм 94 онд л нэг тэмцээнд ороод л өчргөө одоо ах медальт таар шагнуулж исэн юм да. Тэгээд тэрнээс ахвал тэгээд би ер нь дуучин болно гэж тухай үед чинь Эрдэнэ нут хавьяад манай одоо манай агш төшөө агш магш тэгээд одоо талантай ахмахын одоо дуунаас хоёуд болж исэн тухай үе одоо тэгээд гэртээ ер нь гэл тээ хон нөгөө тоолон гэл тэр мэр дуучаа одоо бас хийд болж исэн тухай үед одоо ингэ цулгаад тээ олроо агш мачин дуунаас хоёуд хийж болж исэн яг тэр үеэр л одоо дуу ийм дуучин болох юмсан гэл одоо мөрөөдөл зургатар гарч байгаа тэр онцоодыг харчаал нэр юм ямар сайхан гоё юм бэ гэл тээ тэгэл ингэ явсаар бол тэгэл яг ялчгүй тэгэл хүн бас би бол бас залуу хүн тий өөртөө гоё ихтгэлтэй тэгээд тэрний хатлаа гоё тэмүүлэлтэй тэгээд жоохон ажлыг ер нь багхгүй тий гоё зөв яваасаа л гэж бас хүмүүс хэлээд байдсан шүү дээ. Тэгхийн бол ер нь амжилтанд ер нь нэг манай нэг найз тэгээд дээ. Найз ч яах ах найз тий Бурханаас өдрөөсөн хүн болгоом дэлхий дээр ихтэй хэрэггүй хүн гэж юусоо байдаг юм аа. Ямар нэгэн нийгмийн нэг юу хэрэг болоо байж л байгаа тэр юм тий. Тэгээд тэр одоо энэ ертөнцид одоо яах зам өрөөлдөг тийм одоо юу байгаа тэгээд хамгийн гол нь хүн өөртөө тэрэндээ ихтэй хэзээ нэгэн цаг чиний байр суурь одоо тэр баян цатгалан болох гэдэг бол тэр мөр нь одоо өөрөө л тэр юу ажлуустай одоо мэрийг явж ахт гээд хайнда сайхан амьдрал нэг их ярьдаг хөх. Тэр үний бас ярьдаг үг бас гоё үнэтэй үн юм шиг байна. Харин нөө хайрлж хүндэлж явдаг дуучдын нэр дуртахад Монгол улсын гавьж өчсөн дуучин Болромагийн нэр бас дурдаг да. Аадлын гөрлөө тийм ээ. Тэгээ болов. Хайрлж хүндэлж явдаг дуучинтайгаа сайхан одоо ээжээс өрөөлөсөх дуун дээр
бас хамтарч дуулаад цомогт чинь багтаад бас давхар клип хийлгэсэн байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дуучны талаар ер нь хамтарч ажиллахад хэр зэрэг төрхтэй дуучин байд юм бэ? Ер нь дууныхын талаар бас магадгүй хүүхдүүд та сонсчихсэн дууны нэг баг тийм ээ. Манай болрогч чинь одоо яг дуул хоолохдоо ямар сэтгэлтэй хүлээж авсан? Манай болрогч чинь их гоё гоё дуутай шүү дээ. Ер нь ард түмний сэтгэлд маш их гоё хүрсэн амар гоё дуутай. Тэгээд ер нь хамтарч одоо дуудуулахад маш их төвшөлттэй одоо ингээд дуулаа зогсож байгаад миний доодоо энийгээ тийг одоо ингивчмэр юм уу те гоё маш гоё зөвлөгөө өгдөг. Тэгээ энэ дууны одоо анх хамт дуулаач яа гэж саналыг монгол хөгжим зөвчт толбон ерөнхийдөө бямба баяр багш одоо болрогчд эдэр жохлонтой дуулах уу одоо те залуу уран бүтээлчтэй дуулсан дээр аха сидэндэ оруулах гэсэн юм байлээ. Тэгээд залуу уран бүтээлчтэй ер нь дуулах зүгээр юм шүү. Тэгээд гээд санал тавихад нь болрогч ус зөвшөөрөөд тэгээд надтай дуулсан юм байлээ. Тэгээд ямар ч хэсэн бас ингээд хамт дуулаад бас тэр хүнээс асар их гоё туршлага асар их юм мэдчих авалгүй байх. Тэгээд клип милиф одоо бидээр хийлгэсэн байгаа. Бас үзэж түмэн арт түмэнд бас цагаан сараар бас атсан. Тэгээд бас өрсөн байгаа дэлгэц юмтэлээд бодоо тавьчлаа ямар ч гэсэн тэгвэл түр амсъя да. За тэгээ. За тэгэхээр эдрэгийн маань
Эдэр жахлангийн уран бүтээл маань бас үзэгчдэд клип нь бас хүрч байна шүү дээ, тийм ээ. Тийм. Энэ миний одоо баг 3 4 клип баха. Тэгээ энэ дууны маань одоо түүх гэх юм бол зүгээр л сайхан хайртай тий. Хүндээ зориулж л одоо дуулах дуу одоо юм болов гэдэг үнсэн дээрээс л одоо ийм одоо байх хэрэгтэй байх гэж та өөр уран бүтээл таас тий хайрын тухай дуу байх хэрэгтэй байх гэж та хийсэн. Тэгээд хану мандаа гэд нэг ах шүлгийн одоо над санал болгоо. Тэгээд бямб баяр хүмүүс зохиолч аа нэгэд бас гоё дуулсан. Ямар ч юм өөрөө дуулахад ямар ч юм сэтгэл зүрхнээс дуулч чадсан баг. Тий. Тэгээд клипийг хийх гэж бас нилэн болсон. Нэг төби гэдэг одоо манай баясаа гэдэг найз хийсэн маа. Тэгээд бид хоёр нэг охин тоглоулна гэсэн байхгүй. Тэгсэн чинь өнөө охин тэгээд яасан юм бэ гэдэг гинт алгалцсан. Тэгээд нэг орой нөө бид хоёр яг объект авах газараа бэлтчихэд өгдөг. Тэгсэн нэг хүн байдгаа. Тоглох хүн байдгаа. Тэгээд хоёулаа сандраалц дээш уцсан юм байна. Хөө яа юу болов аа. Тэгээд үчи сайн баясаа нэг харин нэг бүсгүй олж ирээ. Тэгээд нэг. Тэр ер нь идэрч явсан бас нэлийн фотогнишн юм биш үү? Бас гай гэж магадгүй. Энэ за дөрөв дэх уран бүтээл гэсэн ер нь хамгийн анхных нь клип ер нь ямар клип бэ? Би ер нь анхны клип одоо дахиад үзэхэр ине дээ. Гэтэл анхны юм гэдэг бол анхны юм лээ юм лээ. Хүнд бас маш их туршлага бас болдог. Тэгээд тэр чутгаараа тэрэндээ их гоё хайртай тий. Одоо үзэхэр бүр энэ төрлөдтэй шүү дээ тий. Ижи шүтэ ингээд би ээжтэй зориулж одоо хамгийн анх одоо дуу хийчихсэн. Тэгээд тэр дундэр клип хийлгчээл маш их гоё хөөрчөөл тий. Одоо харахаар тэгээ бас юм бас туршлагажаад идэм байлгүй тий. Одоо харахаар яг арай жоохон дутмаг юм. Ингээ ээждэг ээждэг гэсэн юм их сүлд бодчихжээсэн тий. Оюутан байх үед бол зөвхөн оюутан байх хэрэгтэй. Одоо аливаа нэгэн одоо уран бүтээл хийх хэрэг ч юм уу ер нь их зөвшөөрдөг шүү дээ. Манай соёл урлагийн сургуульч одоо тиймэрхүү талхгайгүй шүү дээ. Одоо юм чадчих. Уучтай хувьд бол гайгүй. Чадчихгаа нь яг л тэгэл юм хийгээл явна л эцэл гэж боддог юм шиг л шүү дээ багш нар тий. Тэг яг хоо яг мэрэгжлийн багш нар бол жоохон дургуцтэй. Яг тэр дөөрийнхөө одоо тэр юугаа тий. Тэр вокалны тэр одоо хоолой тэр дөөрийн яг одоо өөрийн тэр үндсэн одоо тэр юугаа олж аваа гэж хэж тий. Мэрэгжлийнхээ одоо суурийг олж аваа гэж хэж одоо нийтийн дуу тий. Стоо гэдэг юм аа хөсөлтлөө гэж жоохон дурмчхан байт. Гэхдээ яг хоо тэгээд ерөнхийдөө ер нь бол бидний монголчууд ч юм бол ер нь нин уу ярихад бол тий дөрийн дуу гэхээс илүү ерөнхийдөө бол оо нийтийн дуу тий одоо тэр рок pop одоо нийт төрж байгаа дуугаар л ер нь амсгалж байгаа юм чинь тэгээд миний өгөө цаан зорж тэмүүлж исэн юм бол одоо энэ л одоо зүйл учраас тэгээд ойтон багаас ахвалал багшаасаа зөрөл хийцэн шүү дээ тий За их сайхан бүтээл болсон байна шүү дээ, тийм ээ. Тий. Яг их хөөрхө охоолж тоглосон байна. Бараг л нэр цагийн дотор л бараг яасан юм шүү. Тэгэл ажилтаа явна гэхээр нэг залууч манай тэр найз шүү. Одоохоо хүрээд ээ чи юу дэж заваах юм гээд. Тэгэл хийсэн чи одоо ингээл нэг болсон. Тэгээ ямар ч хийсэн тэгээ бас нэг бас нэг жоохон өрмц юм хийж үзье гэдэг. Тэгээ нэг юм гэл бисэн. За мах маань болж гэнэ үү одоо будаа маань болцсон уу очно юу ямар хол болж гэнэ ямар хол хийх болчихсон бэ за мэдгүй мэдгүй за ингээд идрэгийн маань өнөөдөр ямар ч байсан хийсэн гарын олыг амс холсон тул тойл их баяртай байна гэж за ямар ч байсан ихэл амархан хоол ичлээ шүү дээ зочтой жоохон муухай болчихоо за ихэл амархан үгүй яхад ихтэй амралтын өдөр Шэ уг нь бол ажлын өдөр. Гэтэ эдрэгийн үед бол амралтын өдөр тийм ээ. За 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 их л амархан хэлбэрхэн харахаар их хурдан хоол хийдэг юм. За даар нь гоё хоолных нь амтын үснэ. Харах уу болов? Харах уу бол. Гэтэр гайгүй хаа амт юм. Тэцүү гоё болсон мэт. Юу нэгэд
нэг оюутны байранд байсан хүний ич хийдэг бас харуулж ах шүү шүү дээ. Би шиөр нэг будаа тоолох доктортай. Буурал болт будаа. Мэдгүй нэг цаанаас будаатай. Хоолнд айгуу дуртай шүү дээ. Махан дастартай. Нөө махан дастартай л яг юм. Монгол юм чи махаад ээ. Арги оогаад. Сайхан дуугаа дуулаад. Тийм сайхан дуугаа дуулаад. 23 наад муу зөө явах чинь тэгээд. Сайн гэд нөө эдээ эзнээ голдох гэдэг шүү дээ. Тийм ээ. Эдрэгээ бас өөр хин хийсэ гарах нь олоор сайхан дайли. Тэгээ сайхан орлоо. За сайхан орлоо. За миний энэ тухайгээд CD маань одоо Hi-Fi Orange Records-ийн салбаруудаар зарагдчихж байгаа. Тэгээд сонсох тийм бас тодорхой хэмжээнд бас өөрөө уран бүтээлээ тоорж байгаа бас фэнт болцсон юм лээ. Бас олон хүний хувьд тийм бас өдөө гадаа ер нь энд тэнд ингээд таарахд хүмүүс ч юмста ахнастай дүүгээ одоо яаж явдаг шүү тийм гэдэг юм байдлаар бас ярьдаг. Тэгээд бас өөрийн хэмжээнд бас юм хийгээ явж байгаа шүү. Тэгээд та бүхэн маань бас миний энэ тухай гэдэг энэ CD-г хавт сонсороо ямар ч байсан өөрийн чадлаараа өөрийн бас 4-5 жил хийсэн уран бүтээлээ бас цуглуулад цомгодгоод хийсэн байгаа. Тэгээд та бүхэн бас энэ CD-г авч сонсороо. Ямар ч байсан тэгээд өнөөдөр энэ сайхан нэвтрүүлэгт орж оролцуулсан танд баярлалаа. Тэгээд танай хамт олонд бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд монгол хүн болгоо одоо бас их гоё монголоо гэдэг сэтгэлтэй болсон байна. Тэгээд монголчууд мэн тэгээд ямар ч байсан урагшаа сайхан гэгээлэг зүйл бодоо явж хаад тэ гоё л надаа. За за яг тийсэн хэсэг хугацаанд ч гэсэн бас Идэр Жавхлангийн ертөнцөөр үзэгчдээ хамт аяллаа. Тэгээ нэг сайхан дууга нэг бадаг зуулж өгөөч. Тэтрүүлгийн минь өндөрлөөч ээ гэж хэлсэн. За тэгээд энэ миний шинэ одоо цамхт орсон дүүгээ санана гэд анхны сэтэнд орсон энэ тухайн сэтэнд орсон дүүгээ санана гэж шинэ дуугаа тэгээд та бүгд бас клипийн бас одоо хүлэн авах хэрэгтэй. Тэгээд нэг бадаг ганц дүүтэй шүү. Тий. Төрсэн ганц дүүтэй тэгээд манай дүүгийн нэрийн төрс өдөр тань 31-нд болох гэж байгаа байна. Энэ хэрэгний ашиглаад. Завшааны ашиглаад. Дүүдээ бас алтан дэлхийд бас мөндөлж аав ээжийн одоо баярлуулсанд хагаан баярлуулсанд бас энэ жил миний дүү бас 11 төгсгөж байгаа. Тэгээд сургуулийн амжилттай төгсөөрөө. Тэгээд дүүдээ хасаад ширхэл сайн сайхан хүсэн өрөө. Тэгээд за тэгээд дүүгээ санах гэдэг сайхан дунаасаа нэг бадаг дуулъя. Нарны унаг сүдрээрээ тоглоод дүүгүрийн чулуу салхин дисгэрнэ. Нарыг цулайл дээрээсээ харуулсан дэврүүн балчир дүү минэ. Чаргал дэрэлсэн хайри Тингрин хевлит одод гялцна. Чавар уйраач хүйгэрэн аргамжуулсан тэрлэгэн томцон дүүминэ. Санхын чаргадар тэнхтэй бахтан дүүгээ өгсөна. Гүнд бадамлах галын дүлэнд
Ай ту орчлон бүтэн шүүцээ Түмэн бэрийн чаргалыг ойртуулан Амьдрал тэмцэн дүүминэ Санхын чаргалаар Тэнгэртэй бахтан дүүгээ Өгсуна Санхын чаргалаар Тэнгэртэй бахтан дүүгээ Өгсуна Санхын чаргалаар Тэнгэртэй бахтан дүүгээ Өгсуна Өгсуна За баярлалаа ингээд үү. За баярлалаа. Уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг дахин дахин өгсөе. За баярлалаа. Тань ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Тэр ард хүмүүдэд хайрлагдсан үнэхээр одоо дуучин хэмээх эрхэн малдрыг бас өндөр дөрөгсөн. Сайхан уран бүтээлч болж одоо өстэй жинхэнэ олны донд од мэт гялцаж яваарэ гэж өрөөё. За баярлалаа. Тэр үр хацар шахалтай бай. Таны итгэлийг алдахгүй. Хосхийгээхэн сэтгэл